Сайн байцгаана үзэгчдээ, та бүхнийхээ орой амгалангаа айлтгая. Цаг үеийн үзэл бодол нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочны хойморт Улсын их хурлын гишүүн Ардчилсан намын дарга Содном Зундун Эрдэнэ ирсэн байна. Танд орой минь хүргэе. Баярлалаа, танд ч орой минь хүргэе. За хоёулаа ярилцлага Ардчилсан нийгэм солигдсон гэж хэлж болно доо, тийм ээ. Бид нар ч социалист нийгэмд гэж амьдарч байсан энэ үе солигдоод Ардчилсан нийгэм бий болж өдгөө 30 жилийн үүрэг үзэж байгаа. Тэгээд яг Ардчилсан нам бас байгуулагдаад ер нь бол Ардчилсан хувьсгал нь 31 жил юм уу да, тийм ээ. Ардчилсан нам нь яг албаасаар байгуулагдаад 30 жилч гэж юм уу. Иймэрхүү явж ирсэн. Тэгэхээр эндээс бас яриагаа эхлэх нь зүйтэй байх. Ер нь бол Монгол улс одоо магадгүй нийгэм солигдсон нь өнөөдөр эргээд харахад зөв байжээ гэдэг мэдээж бид нар бол ухрах замгүй ийм л цэг дээр ирсэн шүү дээ, тийм ээ. Тантай санд нэг байна. Юуны өмнө эхлээд хоёлоос Улсын онцгой комиссаас тогтоосон дэг журмын хүрээнд одоо нөгөө дөрвөөс дээш хүн нэг дор цуглаж болохгүй. Тэгэхээр одоо хоёулахнаас сууж байгаа юм чинь бас үзэгчтэй үнтгээд бас ярилцлага маань бас чөлөөтэй болох үүднээс маск авчвал болох уу гэж байна, тийм ээ. Тэгээд их амар болно. Бас масктай чинь үзэгчдэд яриа нэг тод хүрэхгүй өдр байгаад байгаа тал байдаг шүү. За тэгвэл хоёулах нь байгаа юм чинь улсын онцгой комиссийн бидрийг шүүмжлэхгүй байхаа гэж бодож байна. Энэ бол бас энэ цар тахлын үед ер нь бас энэ мэргэжлийн байгууллагууд улсын онцгой комиссаас одоо өгч байгаа анхааруулга сэрэмжлүүлэгт бол манай иргэд бас одоо дэмжиж хандаж тэ аль болох одоо энэ цар тахлын дархалтыг одоо хязгаар зогсоох тал дээр хүн болгон идэх оролцоотой байгаасаа гэж юуны өмнө уриалъя. За тэгээд таны одоо асуултанд бол үнэхээр санал нэг байна. Өнөөдрийн одоо энэ Ардчилсан хувьсгал бол хүмүүс зөвхөн хэсэг бүлэг хүмүүсийн арчил гэдэг нэрийн доор одоо нийгмийг одоо өөрчлөх оролдлого хийсэн юм шиг гэж яриад байдаг л да. Тэгээд ер нь арчлын 30 жилийг одоо харлуулах, арчлын одоо 30 жилийн олд амжилтыг үүсгэх ийм хандлага бас бид нэлээд одоо газар авч байгаа. Ялангуяа манай залуучууд одоо энд бас нэлээд тийм ойлголт багтай хандаад байгаа юм уу да гэж харагдаад байгаа. Тэгэхээр энэ арчил гэдэг юм чинь өөрөө Монгол оронд ямар үн цэнтэй ирсэн нэгдүгээр. Хоёрдугаар дэлхийд өнөөдөр маш олон улс орн энэ арчлалд шударгаас хүний эрх хөгжлөөг улс орондоо бий болгох гээд хэдэн гаруй жил тэмцээд тэр зорилготоо хүрч чадаагүй улс орнууд өнөөдөр хүртэл байж лэн тийм ээ. Тэгэхээр монголчууд харин одоо Азтай харьцангуй богино хугацаанд одоо энэ арчлалд шударгаас хөгжлөөг бол улс орондоо бий болгож чадсан. За энэ арчлалын одоо гол үр дүн юу байгаа бэ гэдэг. Өнөөдөр Монгол улсын өнөөдрийн яг тусгаар тогтнол эрхчлөлөг одоо яг жинхэнэ утгаар нь авчирч чадсан тэр хувьсгал бол өнөөдөр арчил. Сүүлийн 300 гаруй жил одоо монголчууд үндсэндээ тусгаар улс байж чадсангүй. За 200 гаруй жилд нь одоо хятад манжийн дарлалд нухлуулж байлаа. За сүүлийн одоо 80-90 жилд нь одоо коммунизмын дарлалд бас нухлуулж. Тэгээ энэ 300 жил Монгол улс бол нэг бол Москвагаас шууд удирдуулдаг, нэг бол Бээжингээс удирдуулдаг. Ийм л улс орн байлаа шүү дээ. Тэгээ тэр 90 оны цагаан морин жил бол монголчууд анх удаа энэ одоо Ардчилсан хувьсгалын үр дүнд энэ тусгаар тогтнол эрхчлөөгөө бол яг бодит утгаар нь олж авч чадсан. Энэ 30 жил бид нар хэдий алдаа оноотой ч гэсэн одоо дотоод бодлого, гадаад бодлого өөрсдөө тодорхойлж чаддаг. Хууль дүрмээ өөрсдөө одоо зохиож баталж чаддаг. Нийгмийн эдийн засгийнхаа бодлогыг хувь заяагаа өөрсдөө нуруунд өөрч чаддаг. Ийм одоо тусгаар тогтносон тий хүний эрхээр жарахаар өөр эрхээр зов гэж өөрсдөө одоо эрхчлөөг авчирч чадсан ийм одоо 30 жил байсан гэдэг бол онцолж хэлэх ёстой маа. Энэ утгаараа бол энэ Ардчилсан хувьсгалын намын одоо 30 жилийн ой бол зөвхөн энэ одоо хувьсгал эсвэл намын ой гэдэг утгаар биш энэ Монгол оронд одоо арчлалдаа шударгаас тусгаар тогтнолыг авчирсан бод утгаар одоо хэрэгжиж хэлсэн тийм 30 жилийн ой гэж бол ойлгох ёстой маа гэж бодож байгаа. Тэгэлгүй яг Монголын ард түмэн бол арчлалаас бий болгосон үнэт зүйлүүд маш ихтэй болсон. Тэр ч утгаараа дэлхийд бас Монголд ирсэн арчлалын энэ загварыг бол бас загвар болгож ямар ч одоо үүмэн самуунгүйгээр хүний амь одоо хүрэлгүйгээр ийм сайхан шудраг арчлалыг бас бий болгож яасан гэдэг одоо тухайн үедээ бол бас л бусад оронд бол үлгэр жишээ болж байсан. Тэр утгаараа бол энэ 30 жилийн хугацаанд энэ арчлалыг зөв
чиг шугамаар авч явах үгүй эсэх нь бол мэдээж төрийн бодлого тодорхойлж байгаа. Бас энэ ардчилсан хувьсгалыг бий болгоход гар бие идэвхжүүлэн оролцсон анхдагчид одоо хүртэл энэ залгамж халаагаа алдахгүйгээр авч явах нь хамгийн чухал болчиход байна. Тэгээд бодлого хэрвээ алдагдаад байгаа бол магадгүй манай үеийнхэн бидний үеийнхэн энийг бас сайн ойлгохгүйгээр буруу одоо ингээд мушгаад байгаа бол энийг одоо ойлгуултал нь бас хандлагыг нь өөрчилтөл юм хийх л хэрэгтэй л гэж харагдаад байна. Тэгэхээр ер нь бол өнгөрсөн түүхээ бодитоор нь ойлгох хэрэгтэй л доо. Ямар нийгэмд одоо бид дамжаад туулаад ирсэн, ямар зовлон жаргал үзсэн. Ер нь биднэрт өнөөдөр одоо ердийн хэрэглэмэд болцсон зүйл маань өнгөрсөн цаг хугацаанд ямар үн цэнтэй зүйл байсан, огт байхгүй байсан зүйлүүд шүү дээ. Тэгэл одоо маш олон эрх хэрэгчлөө ярьж болно. Наад цаханд зорчих эрх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, сонгогдох гэдэг маш олон эрхийг бол энэ ардчил бол Монгол оронд авчирч өгсөн. Өнөөдөр Монгол улс дэлхийн одоо олон улс орн дотор өөрийнхөө орон зайгаа эдлээд одоо бүрэн эрх тусгаагдсан Монгол улс гэдэг нэр алдраад уурсгаад явж байна тийм ээ. Тэгэхээр энэ бол өнөөдөр монголчуудын хувьд бол энэ гайхамшигтай том ололтоо гэж ингэж. Тэгэхээр ер нь бол хамгийн эцсийн дунд бол юу аливаа улс орнд хамгийн чухал юм юу гэдэг нь тусгаагдана шүү дээ. Ирээдүйд бид нар үр хөвгтэй ирээдүйн одоо хойч үеэ гიშгэх газартай, амьсгалах агаартай тусгаар тогтносон тэр Монгол улсад тийм ээ үлдээх тэр ариун үйл хэрэг бол хүн бүрийн одоо эрхэм үүрэг байх хэрэгтэй. Тэгээд энийг өнөөдөр одоо өнөө цагт одоо юу гэдгийг одоо нас үеийн түрээд эрх үүргээ эдлээд явж байгаа хүн бүр энийг бол эрхэмлж явах хэрэгтэй гэж ингэж ойлгодгийг. Тэгэхээр ардчил гэдэг бол хин нэгэн хүний өмч биш. Аль нэг одоо улс төрийн намын одоо эзэмшдэг өмч хөрөнгө биш шүү дээ. Энэ бол нийт монголчуудын Монгол улсын өөрсдийнх нь бий болгосон өөрсдийнх нь одоо энэ 30 жил одоо энийг эдлээд явж байгаа үнд зүйл юм аа тий. Тэгэхээр 30 жилийн одоо энэ ардчил хувьсгалын одоо 30 жил энэ арчил нам байгуулсан 30 жилээ бол нийт монголчуудын маань эрх хэрэгчлөөний тусгай тогтнолын баяр юм аа л гэж ингэж ойлгох хэрэгтэй л да тий. За тэгэлгүй яг хуу тэр ч утгаараа ардчилсан намын дарга оролцож байгаа энэ цаг мөчид бол энэ ардчилсан нийгмийнхаа тогтолцоо ардчилсан нийгмээс олж авсан үнд зүйлийн тухай бол ингээд санал бодлоо солилцох нь бол би зүйтэй гэж бодож байна. Тэгэхээр өргөжлүүлээ та сая яриандаа хэллээ. Ардчилсан нийгэм бий болгохын олон зүйл олж авсны нэг нь бол эрх чөлөөний асуудал. Тэр дундаа хэвлэл нийтлэх, үгээ хэлэх те хэвлэлийн эрх чөлөө гэдэг бол үнэхээр одоо мэд хэрхийг хамгаалж байгаа хамгийн гол иргэдийн мэд хэрхийг хамгаалж байгаа гол хэрэгсэл гол одоо субъектүүд байдаг сэтгүүрч нар ч гэдэм юм. Тэр утгаараа та хэвлэлийн эрх чөлөөний тухай ер нь юу хэлэх вэ? Сүүлийн үед бол одоо өчигдөр одоо сая 8 гарагт бол хэвлэлийн эрх чөлөөний өдөр, дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр болоод өнгөрлөө. Би бас сэтгүүлчдийн хэвлэлийн ерөнхийлөгч манд хоёртай ярилцлага хийгээд үзэгчтэй хүргэсэн байгаа. Тэгэхээр энэ тал дээр таны бас байр суурь бодол юу байдаг вэ? Хэвлэлийн эрх чөлөө бол нарчлын суур одоо эрх чөлөөнүүд энийг л дээ. Тэгэхээр хүн өөрөө хэвлэл нийтлэх, үгээ хэлэх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх гэдэг бол хүний өөрийн суур эрхүүд энийг байна. Тэгээ энийг ингээд хаагаачих юм бол хүнд бусад эрхчлөөнөөр аяндаа утгагүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр үзэл бодлоо илэрхийлсний төлөө, үгээ хэлсний төлөө, хэвлэл нийтлүүлсний төлөө ямар нэгэн хариуцлага хүлээдэг байх нь бол энэ бол ардчилсан улс орны шинж тэмдэг биш л дээ. Гэхдээ мэдээж одоо альва үг хэлж байгаа, үзэл бодлоо илэрхийлж байгаа, тэр хэвлэл нийтэлж байгаа альва тэр одоо ном сонин тийм ээ өгүүлэг одоо нийтлэл юу гэдэг тэр бүгд дээр хүн бүр өөрөө хариуцлага хүлээх чадвартай байх хэрэгтэй тийм. Нэгдүгээр, хоёрдугаар тэр хуулиар хамгаалсан байх хэрэгтэй тийм. Тэгэхээр энэ асуудлыг бол нэлээд бас нарийн зохицуулж өгөх шаардлага бол бий. Манай жишээ нь өнөөдөр одоо ардчилсан улс орон эдийн эрхчлөөтэй байгаа гэж ярьж байгаа боловч эрхчлөө маань одоо тодорхойгүй ямар нэгэн байдлаар одоо хязгаарлагдах тийм ээ үүсгэгдэх ийм одоо тохиолдол зөндөө гарч байна шүү дээ. Тэгэхээр хуулиар хамгаалагдаагүй гэж үзэж байна уу? Хамгаалагдсан. Энэ бол бүрэн хамгаалагдаж чадаагүй гэж үзэж байна. Тэгэхээр яг хуу ингээд одоо огт эрхчлөөгүй гэж хэлж болохгүй. Гэхдээ эрхчлөөг одоо тодорхой хариуцлага үр дүнгээр тооцсон шүү дээ тий. Тэгэхээр 19-с 20 он жишээ нь одоо манай хэвлэл мэдээллийн одоо ажилтнууд одоо 300 гаруй одоо сэтгүүлч хэвлэлийн ажилтнууд одоо ямар нэгэн байдлаар хууль шүүх цагдаагийн байгууллага дуудагдсан. Тэнд одоо ямар нэгэн байцаалд одоо дарамтанд өртсөн ийм мэдээлэл байна л да. Тэгэхээр энэ юу харуулж байгаа гэхээр үндсэндээ бол одоо хэвлэл мэдээлэл маань одоо яг бүрэн
эрхчлөөтэй байж чадчихна үгүй юу тий. Тэрээс тэрэн дээр одоо хуулийн хамгаалалт байна уугүй юу. Төрөөс ямар нэгэн дэмжлэг байна уугүй гэдэг л харуулж байгаа тоон статистик л да тий. Тэгэхээр цаашдаа бол одоо энэ байдал өсөх хандлагатай байдал ажиглагдаж байна. Тэгэхээр энэ дээр ерөн цаашдаа бол хэвлэлийн эрхчлөөг хамгаална гэдэг бол ардчлан хамгаалж байгаа л одоо үг л дээ. Тэгэхээр Ардчилсан бол энэ байр суурьнд бол ямар ч цаг үе дандаа л тууштай зогсож ирсэн. Бид ганц зүйл хэлэхэд одоо жишээ нь манай хонхны зогцоохон гэж одоо хүмүүс нэг талаасаа дуучин гэж хардаг, нөгөө талаасаа хөгжмийн зохиолч гэж хардаг, уран бүтээлч гэж хардаг. Гэхдээ зогцоохон бол асар авьяаслаг одоо маш ховор сэтгүүлч хүн байсан да. Маш хурц үгээр нийгмийн тэр одоо зүйлийг одоо шүмжилж чаддаг. Манай зогцоохны бичсэн тэр өгүүлэг нийтлүүд бол маш товчхон шүү дээ. Нэг хуудас дүүрэн нийтлэл нь баг ховортой. Маш богино өгүүлбэрээр маш оновчтой юм хэлж чадаа. Тэрнээсээ болж манай хүн бас баггүй л одоо тухайн үед дуудагдж байцаагдж дарамтлуулжсэн. Гэхдээ хизээч тэр дуу хоолойгоо зогсоож байгаагүй тий. Тэгээ би зөв жишээ болгож хэлж байгаа. Тэгэхээр энэ нь бол жишээ нь одоо саяхан гээд хэвлэл эрхчлөөний өдөр болоод өнгөрч байна тийм ээ. Яг энэ хэвлэлийн эрхчлөөний өдөр жишээ нь одоо хэвлэл мэдээллийн эрхчлөө бодиттой байна уугүй юу гэдэг тэр ямар ч одоо бодит томоохон хилцүүлэг арга хэмжээ явсангүй шүү дээ тий. Тэгэхээр би бол энэ хэвлэл мэдээллийн одоо асуудал хариуц чинь сэтгүүлчдийн эрхийг хамгаалж байгаа байгууллагууд маань жоохон сул байна уу да нэг талдаа. Нөгөө талдаа төрөөс энэ дэр бүр зориуд одоо шинэ хэвлэл эрхчлөөтэй холбоотой асуудал дээр энэ нь болж энэ болохгүй нэ гэдэг дээр хилцүүл хийх хэрэгтэй байхгүй юу? Та нэгэнт хэвлэлийн эрхчлөөний тухай шудраг үнний дуу хоолой болдог хэвлэлийн эрхийг бас гардан гүйцэтгэдэг сэтгүүлчдийн тухай нэгэнт ярьж байгаагийн хувьд би юу гэж асуух гэдэг вэ гэхээр хэвлэл мэдээллийн байгууллага өнөөдөр эзэдтэй байна. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл нь өөрөө нэг одоо нууц ноёнтонтой байна гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд тэр одоо эрхлэгчийн юм уу тэр одоо эзний одоо үгээр одоо чи энийг болохгүй шүү тэрийг үл ингэж гаргаарай гэд ингээ явах гэхээр эн чинь нөгөө нэг аливаа нийгмийг харлуулах гэдэг юм уу хараат байдалд оруулах нөгөө чөлөөтэй сэтгүүлч үнний дуу хоолой болох юмд нь хаалт болчихж байгаа юм шүү. Эзэнгүү өмч гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо өнөөдөр арилжааны телевизүүд арилжааны одоо FM ч гэдэг юм уу ингээд ямар нэг хэвлэлийн мэдээллийн байгууллагууд маань тодорхой спонсортой ивент тэтгэгч гэдэг юм эсвэл хөрөнгө оруулагчтай тийм ээ явж байгаа шүү дээ тийм. Ер нь бол гол нь бодлогын хувьд нийтлийн бодлогын хувьд бас хараат байх ёстой. Элсийн одоо улсын чанартай томоохон одоо танаа чинь одоо үндэсний телевиз ч гэдэг юм томоохон байгууллагууд бусд нь бол голдуу одоо баг 80% арилжааны телевиз арилжааны одоо хэвлэл мэдээллийн байгууллагууд байж байна. Тэгэхээр тэр ямар нэгэн эзэнтэй гэдэг шүүмжлийг бол би нэг тийм зөв зүйл гэж харддаггүй. Харин ч ингээд хөрөнгө оруулалт хийгээд хэвлэл мэдээллийн байгууллагад тодорхой одоо ингээд хөрөнгө оруулалт хийгээд тэрийг ингээд ажилуулад явж байгаа тэр хүмүүсийг бол дэмжих ёстой нэг талаас. Харин тэр хүмүүст ямар юмн дээр одоо шинэ хэвлэл мэдээллийн одоо байгууллага байгуулсан бол та одоо хөрөнгө оруулагчийн хувьд юунд оролцох юм эзний хувьд чинь одоо тэр хүний оролцохгүй тэр зааг ялгааг хуульчлаад өгчих хэрэгтэй байхгүй юу? Тэгээ хуулиар зохицуултыг хийж өгөх хэрэгтэй. Тэгээ хууль зөрчин бол одоо жишээ нь тэр хүнд хариуцлага тооцдогч байдаг юм уу? Эсвэл одоо тэр хэвлэл мэдээллийн хэрэгслийг байгуулах, ажилуулах эрхийн одоо бүр туслах хүртэлч байдаг юм уу те? Хариуцлага тооцдог ийм зарчимтайд явах хэрэгтэй л дээ. Тэгэхээр ийм зохицуултыг хийж өгөө мөртлөө хүнийг ингээд янз бүрээр нэрлээ цоллоод байж болохгүй л дээ. Өнөөдөр жишээ нь гутлын үйлдвэрлэдэг хин нэгэн гутлын жижиг гутлын үйлдвэрийн эзнийг тий одоо янз бүрээр хилээд доромжлоод одоо юу гэдэг энэ хүн одоо ийм загварын гутал хийчлээ одоо тий юу гэдэг муухай загварын гутал хийлээ энэ хүний бурууч гэдэг юм тэгж болохгүй л дээ. Тэр чинь өөрөө эрэлт нийлүүлэлт тийм ээ хүн чинь өөрийнхөө хүссэн юмыг хүн дуртайч дургуйч ингээс нэрхол явдаг. Тэрнтэй адилхан өнөөдөр хэвлэл мэдээллийн байгууллагууд ч гэсэн одоо иргэдэд яг бодит үнэн мэдээллийг ямар нэгэн цензургүй хүргэж байгаа тий. Ямар нэгэн дунд нь одоо юу гэдэг янз бүрийн одоо хавчраггүй оруулж өгч байгаа тэр хэвлэл мэдээллийн байгууллагын хүмүүс илүү үздэг шүү дээ. Зохион бол одоо цаанаа нэг юу гэдгийг захиалагтай тийм бол хүн одоо ялгадаг болсон дөө. Тий, ялгана. Одоо Монголын үзэгч их мэдлэгтэй, мэдрэмжтэй их нарийн юмнууд их мэддэг болсон байх шүү. За би Эрдэнэ гишүүнтэй яа харахгүй одоо цаг үеийн
Монголын гэлтгүү дэлхийн нийтээр одоо сэтгэл догдлуулж байгаа хүнд байдалтай болгож байгаа зүйл бол COVID-19 цар тахлын энэ асуудал. Тэгэхээр улс орон болгон л энэ цаг үеийг яад эдийн засгийн одоо гүн хямралд орчихгүйгээр давж гарах вэ? Цаашаа амьдрал үргэлжлэнэ шүү дээ, тийм амьдрал баямж. Тэгэхээр Монгол улс эдийн засгийн яг энэ үед авж байгаа эдийн засгийн зарим нэг арга хэмжээнүүд байна. Энэ нь хэр нүдэ олж гин гэж та бодож байна, тий? Бас одоо төрийн эрх барих дээд байгууллагт ажиллаж ард түмний төлөөлөл болж сууж байгаагийн хувьд төрөөс явуулж байгаа энэ бодлого шийдвэр гаргаж байгаа одоо шийдлүүд нь энэ цаг үедээ хэр нийцж जैन дараагийн одоо үргэлжлэх амьдралд маань зөвөөр нөлөөлөл эдгээр бас харагдаж байна уу? Хэрэг өнөөдөр энэ COVID-19 буюу цар тахлын одоо уршиг л зөвхөн одоо тэр өвчин тусж байгаа одоо өвчнөр одоо юу гэдгийг эрсдэж байгаа тэр хүн амын тоо тэ үзүүлэлт төдийгүй тэрний ард одоо бий болж байгаа нийгмийн эдийн засгийн хүндрэлүүд бол илүү том одоо үр уршигыг бол улс орнуудад авцарч байна л да тэ хэдэн саяараа хэдэн 10,000-аараа ажилгүйчдийг нэ шилжиж байна тийм ээ маш олон үйлдвэр одоо зовоодод хаагдаж байна. Тэгээ ер нь бол энэ цар тахлын өмнөх хойтох гэдэг одоо тис өөр хоёр одоо ертөнцийн бий болох нь л дээ хараад тахад. Жишээ нь одоо энэ цар тахал үүсгэхээс өмнө дэлхийн нийгмийн эдийн засгийн байдал, хөгжлийн одоо асуудал, хувь хүний одоо тэр нийгмийн оролцоо гэдэг шал өөр байлаа шүү дээ. Гэтэл яг энэ цар тахлын одоо энэ хүндрэлтэй цаг үед бүх юм ингээд одоо хаагдаад, хоригдоод шинэ нөхцөл байдал жишээ нь одоо хүндрэлтэн зогсож амьдрах зайшгүй одоо шаардлагатай тулгарч байна. Тэр дотроо монголчууд адилхан. Одоо монголчууд маань сүүлийн одоо он гарснаас хойш одоо 4 сар гаруй хугацаанд одоо нөхөл хорой янз бүрийн одоо хязгаарлалтанд орлоо шүү дээ. Тэгэд яг ингээд болоод байгаа юм шиг харагдаж байгаа боловч чинь цаагаараа их том уршигтай. Шинэ өнөөдөр ингээд эдийн засгийн хувьд бол одоо маш олон боломж хаагдаж байна. Маш олон аж ахуйн байгууллагууд одоо хаалга үдэ барьж байна, ажлын байраа цомгдож байна. Маш олон иргэд өнөөдөр ажилгүйчдийг игнэ шилжиж байна. Тэг энэний эсрэг бодиттой дарга хэмжээ одоо авч байгаа зүйл харагдахгүй байна л да. Тэгээд яг хоо Арс намын зүгээс бол бид нар 6 удаагийн сонсон ажлыг гаргаж өнөөгийн эрх баригчдад бол өргөн барьсан. Тэр дотроо жишээ нь цар тахлын энэ одоо хүндрэлийг яаж давж гарах вэ гэдэг 5 бүлэг 38 одоо зүйл залт бүхий одоо хямралыг одоо давж гэтлэх хөтөлбөрийг хүртэл босруулж өргөн барьсан харамсалтай нь одоо хилцэхгүй байна. Хоёрдугаар тэгвэл ер нь зүгээр яг хуу энэ өнөөгийн юм онцгой нөхцөл байдалд бол эрх баригч байна уу, сөрөг хүчин байна уу гэдэг утгаараа биш. Өнөөгийн улс орныхоо нийгэм эдийн засгийн улс төрийн одоо доктортой байдал, аюулгүй байдлыг яаж бий болгож энийг яаж давах уу гэдэг дээр хүн бүр оролцоотой байх ёстой. Эрх баригч байна уу, сөрөг хүчин байна уу, харилцан биеиндээ хүндэтгэлтэй хандаж энэ улс орны энэ хүндрэлтэй хямралтай цаг үед бол хамтарч энийг яаж давж болох вэ гэдэг дээр хамтарч ажиллах ёстой. Зөв. Харамсалтай нэг нөхцөлөд одоогор бүрдэхгүй байна л да тийм. Тэгэхээр яг хуу бид нар бол асуудлаа бол тавьж байгаа, уухгүй тавьж байгаа. Бид нар хэлсэн шүү 6 удаа асуудал тавилаа. Тэгээ одоо ингээд сая Монгол Иргэний сайдын 3 сарын 27-нд баха дэвшүүлсэн нэг 7 одоо зүйл эдийн засгт дэмжлэг үзүүлэлт 7 зүйл хөтөлбөр дэвшүүллээ шүү дээ. Нийт одоо өртгөх нэг 5.1 их 80 төгрөгийн одоо өртөг үхий. Тэгээ бид энэ дээр бол ажилласан усны судалгаа дүн шинжилгээ хийж харж байгаа. Тэгээд нэгдүгээр 5.1 их 80 төгрөгийн зардал бол гарахааргүй юм байна лээ. Нийтийн 7 хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бол 3 орчим их 80 төгрөгийн зардал бол гарах. Хоёрдугаар тэгвэл өнөөдөр энэ одоо тэр 7 одоо зүйл үхий хөтөлбөр маань өнөөдөр тэрнээс ч одоо баг сар хагас өнгөрч шүү дээ. Энэ хугацаанд нэг ч зүйл нь хэрэгжсэнгүй. Нэг ч зүйл хэрэгжээгүй. Нийгэм дадлын одоо шимтгэлийг одоо хязгаарлаад тэгээ одоо иргэдийг аж ахуйн нэгжүүдэд чөлөөлнө гэсэн. Эхлээд бүгдийг нэг чирсэн шүү манай гэсээд сүүлдээ ингэж янз бүрээр одоо хувирч нөгөө мутацид орно гэдэг шиг янз бүрээр мутацид орсоор байгаа сүүлдээ нөгөө нийгэм дадлын одоо шимтгэл чөлөөлөх асуудал маань одоо юу ч болоод хувирч. За хүн амын одоо орлогыг чөлөөлнө гэсэн мөн л одоо мутацид орж явсаар байгаа сүүлдээ юу болоод хувирч. Нөгөө 300 тэрбум одоо төрний ноолгорын хөнгөлтийг одоо аж ахуйн нэгжүүдэд олгоно гэсэн
Гэтэл нөгөө төр өөрөө нөгөө зах зээлийнхаа харилцаанд шууд оролцоод 1 кг ноолоор юу нэг 100 мянга сточгүй байх хэрэгтэй гэдэг ийм хөндлөгийн оролцоо хийснээс болоод аж ахуйн нэгж байгууллагуудын хувьд хүндрэл үүсчлээ, малчтын хувьд маш том хүндрэл үүсчлээ. Одоо яг бодит амьдрал дээр 1 кг ноолоор 30-аас 45 мянга л байна шүү дээ. Бүр авах газар ч олдохгүй байна тий. Тэгэхээр ийм нөхцөл байдалд өнөөдөр одоо оруулаад ингээд малчид маань маш одоо хүндрэлтэй байна. Яг энэ ноолуурын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүч гэсэн маш хүндрэлтэй нөхцөл байдалд орчлоо. Тэгээд ингээд яриад байвал энэ 7 зүйл хөтөлбөрийн одоо байндад боссон, үр дүнгүй өгсөн нэг ч зүйл өнөөдөр бодит хэрэгж чадсангүй л гэж ингээд шууд хатууч гэсэн хэлхээс байгаа тий. За танаа одоо Ардчилсан намын бүлгийн зүгээс гэдэг юм уу эсвэл одоо ер нь хувь хүнийхээ хувьд ч гэсэн магадгүй энэ үед ямар эдийн засгийн хамгийн наад захын 1-2 чухал арга хэмжээг авчихвал одоо үр дүнтэй байсан гэж та үзэж байгаа гарц шийдэл дээр нэрж байна. Яг өнөөдөр нэн тэргуунд иргэдтэй өрхөө одоо гэр бүл иргэдтэй зориулсан эдийн засгийн маш том хэдий хүндрэлтэй ч байсан хамаагүй маш том одоо алхмыг бол авч хэрэгжүүлэх ёстой. Нэгдүгээр иргэдийнхэн худалдаа авах чадварыг бууруулахгүй байх тийм ээ. Иргэдийн бодит орлогыг бууруулахгүй байх тал дээр өнөөдөр энэ засгийн газар бол яаралтай хэмжээ авах ёстой. Тэхийн тулд яг ямар тодорхой ажил хийх вэ? Яг жишээ нь одоо манайх хөтөлбөр дэвшүүлсэн шүү дээ. Одоо гадаадд байгаа үнэхээр одоо ингээд тэнд одоо ажил амьдрал бүх юм хүндэрсэн байгаа. Тэр иргэдээ энэ тэргуунд одоо шинэ тухайн улс оронд байгаа одоо элчин сайд консулын одоо газруудаа дамжуулаад судалгаа хийгээд нэг хүнд одоо дунджаар 500-аас доошгүй долларын одоо бодит тусламжийг сар бүр үзүүлэх ёстой маа гэдэг эдийн засгийн тооцоог нь гаргаад өгсөн. За одоо байгаа улс оронд байгаа энэ иргэдтэй одоо тэр энэ одоо өгшин залуу гэлгүүгээр хүн бүрт одоо сая 290 мянган төгрөг тийм ээ. Тэгээ тэнцэх хэмжээний энэ одоо мөнгөн одоо тэтгэмжийг бол яаралтай олгоё. Эн чинь зүгээр хувь хүнд өгч байгаа мөнгө биш байхгүй юу? Өнөөдөр бодит орлого нь байхгүй болоод цалин өсгөө болцсон байгаа иргэд өнөөдөр одоо хүнс одоо бусад одоо үргэлжлэн бараагаа хөдөлж явах чадваргүй болоод эхэлчихлээ шүү дээ. Эний чинь дагаад нөгөө худалдаа үйлчлэгээний байгууллагууд бас дагаад дампуурч эхэлж байна тийм. Ийм мөнгийг олох эдийн засгийн чадвар капасити нь хэрэг манай сангийн сайдын гайхуулаад байдаг нөгөө төсвийн болоод хөрөнгө мөнгөний хангалттай нөөц бүрдүүлж чадсан гэж одоо олон он жил ярьлаа шүү дээ өнгөрсөн 3 жил. Өмнөхөр тэр одоо маш хэмжээний тэр мөнгөн хуримтлал одоо тэр валютын нөөц үнэхээр байгаа юм бол тэндээсээ тодорхой хэмжээний их усруудыг гаргаад энэ одоо зардлуудыг санхүүжил бүрэн боломжтой нэгдүгээр. Хоёрдугаарт өнөөдөр ерөнхий сайд одоо сангийн сайд хоёр яагаад төсвийн тодтол хийхгүй гэдээ улаарад байгаа. Одоо төсвийн тодтолыг нэг яралтай их цаг болчлоо шүү дээ. Энэ нөхцөл эдийн засгийн нөхцөл байдал нь үүсчлээ тийм. Тэгэхээр би бол юу гэж харж байгаа гэхээр бид нар тодорхой санал дэвшүүлсэн шүү дээ Ардчилсан намын бүлгээс. Өнөөдөр хөрөнгө оруулалтын 3.1 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт баталсан тийм үү 20 оны. Тэр энэ дотор жишээ нь бидний эхний ээлжинд харж байгаа бол 380-аас 390 барилга объектыг шууд зогсоогоод тэгээд тэр тендерийн зогсоогоод зарцаагаад тэнд зарцуулагдах 400-аад тэрбум төгрөгийн их үүсвэр эхний ээлжинд жижиг дунд үйлдвэрлэлийн санал руу шилжүүлээд тэндээс нь одоо өндөр зээлтэй байгаа аж ахуйн нэгж байгууллагууд ялангуяа ажлын байраа хамгаалах эрмэлзэлтэй байгаа тэр аж ахуйн нэгж байгууллагуудад одоо жилийн одоо маш бага одоо шинэ 24-өөс 36% хүүтэй зээлтэй байна шүү дээ аж ахуйн нэгжүүд чинь. Тэгвэл тэрийг шууд тэрийн банкнд татч авцраад тэр өндөр хүүтэй зээлийн одоо тэр арчны банкуд нөхөн бүр маягаар тэр их усрээс олгоод татаж авсарсан зээлээ шууд одоо жилийн 3% хүүтэй жидүүгийн зээл хэлбэрээр шилжүүлээд ингээд явах юм бол аж ахуйн нэгжүүд бол маш том дэмжлэг болно гэдэг. Хоёрдугаар иргэн бүрт яг энэ бодит мөнгөн тэтгэмж одоо олгоод ингээд явах юм бол энэ худалдаа авалтын тэр эдийн засгийн эргэлт өөрөө идэвхжээ сайжраад юм. Босоод бүх улс орнууд ямар хэмжээ авч шүү дээ. За баярлалаа. Тэгэхээр эдийн засгч мэрэгчлээ хүн гэлтгүү тухайн айл өрх болгонд л яг энэ эдийн засгийн асуудлаа хэрхэн яаж даван туулах уу гэж ингээд одоо нөгөө бодлого бодно гэдэг шиг л хүн болго ярьж байгаа. Тэгэхээр тулгамдж байгаа энэ сэдв бол яхаа аргагүй чухал байгаа. Тэгэхээр би одоо бас танаа намын удахгүй сонгуул болох гэж байгаатай холбоотой намаас гаргасан шийдвэрийн тухай юм асуух гэдэг л да. Олон нийтийн дунд сошиалоор дайлангуй их юм явсан. Одоо Ардчилсан намаас нэр дэвшиж байгаа юм бол намдаа 100 сая
төгрөг өгчээж одоо юугаа авах нэ, нэр дэвшиг эрхээ олж авах нэ гэд. Тэгээд бас танаа нам дотроос хүмүүс бас нэг юм шүүмжил гаргаад байсан л дээ. Гэхдээ одоо 100 сая өгчлөө одоо юугаа авъя гэхээр чи тэр 100 сая аваад явахгүй юу? Дахиж бас нэмж мөнгө өгөх ёстой, өчнөө одоо мөнгө гарах ёстой гэд ингээ шүүмжилсэн ингээл ингээ сошиалор бол айгүй их тийм юм явсан. Тэгэхээр энэ 100 сая гэдэгт одоо ямар зүйл багтаж, ямар агуулгаар ер нь 100 сая байх хэрэгтэй эдэр гэсэн ийм зүйлийг гаргаж ирсэн юм бол. Яг хөө ерөнхийдөө сонгуулийн үйл явц хуулийн дагуу эхлэегүй шүү дээ. 6 сарын 2-нд нэр дэвшигчийн үнэлгээг аваад ингээд сурчлагаа хийснээр сонгуул эхэлнэ. За сонгуулийн өмнө бол аль ч улс төрийн нам сонгуульд бэлтгэл ажлаа хангадаг. Арц намч ялгаа байхгүй одоо өнгөрсөн оны 11 сард үндэсний бодлогоор оролдуулаад тэрэн дээр ер нь одоо ингээд сонгуулийн жил гарах гэж байна. За сонгуулийн бэлтгэл ажлыг хангахад бас өмнөх одоо сонгуулгүй жилүүдийг бодох юм бол илүү зардал гарах юм байна. Сургалтаас гэсүүлээ тийм ээ. За тэгээ одоо хийсэн ажлын тайлан юм одоо иргэд сонгогчдод хүргэж таниулах, ойлгуулах гээд маш их одоо зардал гарах юм байна. Тэгэхээр энэ зардлаа яах вэ гэдээ ярилцаад за тэгвэл хэдүүлээ ерөөсөө энэ сонгуулийн жилд яг одоо энэ сонгуулийн бэлтгэл ажлыг хангах зориултаар одоо татвараа тогтооё. Яг энэ санхүүжилтийн зорилго татварыг тусдан тогтооё гэдэг. Ингээд ярилцаад үндэсний бодлогын хуралдаан дээр анх бол яг намын удирдлагаас бол 50 сая төгрөгийн санхүүгийн хүйсрийг одоо бий болгоё гэдэг байдлаар санд оруулсан. За манай үндэсний бодлогоор нэг гишүүд маань хэлцэж хагаад ер нь дунджаар 100 сая төгрөг болох юм байна гэдэг. За тэгээд энэ одоо зардлыг бол одоо улс төрийн намуудын тухай хуулиар бол улс төрийн намууд бол тодорхой хэмжээний татвар хэмжээг төлөвлөлийн төв байгууллаганд тогтоогоод тэгээд тэрийг одоо хурааж авч болдог хуультай. Хуулийнхаа хүрээнд энэ одоо татварыг бол тогтоосон. За тэгээд энийг ил тод нээлттэй зарлая. Ер нь одоо улс төрийн намууд бол энэ одоо санхүүгийн хүйсвэр нь бол ил тод шилэн байх хэрэгтэй гэдэг. Энэ зарчмаар бид нар энэ одоо татварыг ил тод нээлттэй зарласан. Мэдээж ил тод нээлттэй зарлж байгаа юм чинь мэдээж ил тод нээлттэй мөн тайлангаа тавьж л таарна тийм. Тайлбараа хийж таарна тийм. Тэгэхээр ингээд явсан зүг яг энэ дээр маш олон өнцгөөс одоо шүмжлэх гэж оролцсон. Одоо гутаах, гүтгэх харлуулах гэж оролцсон. Тэгээд тэрний дараахан үндэсний аудитын газраас одоо энэ жилийн сонгуул зарцуулах нийт одоо нэг дэвшигчийн одоо зарцуулах хөрөнгөний хэмжээг тогтоосон шүү дээ. Аймаг дүүрэг болгонд дунджаар 400-аас 800 сая төгрөг гарах юм байна гэдэг ингээд тогтооцсон. Тэгэхээр бидний одоо шинэ тэр тогтоосон 100 сая төгрөгийн одоо сонгуулийн бэлтгэл ажлыг хангах, зардал зарцуулах хөрөнгө маань бодиттой байсан юм байна гэдэг нь энэгээр харагдаж байгаа тийм. Нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл бид нар энэ татварыг тогтоож, энэ татварыг одоо авч энийг ил тод одоо нээлттэй зарласнараа улс төрийн намууд дотор бол хамгийн анхны одоо ил тод нээлттэй санхүүгийн ил тод нээлттэй зарласан нээлттэй нам болж зарлсан л да. Тэгээ энэ анхны юм чинь тэгэл маш их хэл ам дагуулдаг, шүмжил дагуулдаг. Бид нар нөгөө олон нийт бол ингэдсэн дотроос ингээд нэг шүмжил илүү гараад байсан л да. Тэгчээд хамгийн гишүүнээс нэг тодруулаа асуучих. Та сая илээ нөгөө сонгуулийн өөрийнх нь үйл ажиллагаанд зарцуулах мөнгийг одоо ингээд нэг тогоонд Ардчилсан нам гэдэг тогоон дотор хийгээд тэгээд ингээд яг гэж байна уу? Зарцуулах биш ээ. Одоо бэлтгэл ажил гэдэг. Сонгуулийн бэлтгэл ажлыг хангах аливаа ажил аль ч улс төрийн намууд хийдэг. Гэтэл нөгөө нэр дэвших гэж нөгөө 100 сая өгсөн хүн бол ингэж ойлгоод байсан юм шүү. Би одоо ингээд ямар нэгэн нэр дэвших эрхийг олох тухай асуудлууд энд байхгүй. Ер нь өнөөдрийг хүртэл Ардчилсан нам бол жишээ нь одоо нэр дэвшигчээ тодруулаад, нэр дэвшигчээ зарлцсан үйлдэл байхгүй шүү дээ. Гэтэл нөгөө нөхдүүд бол тэгэл PR даал би одоо наа чинь нөгөө санаатаа санамсаргүй эрхээ авах гэж өгсөн мөнгө маань. Аль ч нам дотор жишээ нь наад төр чинь жишээ нь одоо огтын үйл ажиллагаанд оролцоогүй мөртлөө зориуд санаатаагаар ийм мэдээллийг засаж байгаа хүмүүс байна. Төлдсөн мэтээр олон төрний одоо юу гэдэг ойлголтыг буруу зүгтээ болгох гэсэн гадна дотны захиалагтай ер нь 200 мянган гишүүнтэй үндэсний хэмжээний том нам дотор чинь янз бүрийн хүмүүс байгаа шүү дээ тийм 100% сайн хүмүүс байхгүй 100% муу хүмүүс байхгүй тийм. Тэгэхээр тэр дотор одоо ярьж байгаа Ардчилсан намын гишүүн гэдэг нэр барьчихаа тэрийгээр одоо Ардчилсан намын нэр хүндийг унгаах гэсэн орлого хийгээд явдаг хүмүүс нэг биш би тийм. Ардын намд ч байж л идэг шүү дээ. Ялгаа бүх намд л байгаа тийм. Тэгэхээр би бол энд нэг хэмзглээд байгаа юм байхгүй. Энэ бодит юм бол өнөөдөр одоо яг энэ завшааныг ашиглаад тань хэлэхэд Ардчилсан нам бол хуулиас гадуур нэг ч зүйл хийгээгүй.
хуулийн хүрээнд л үйл ажиллагаа явуулдаг. Манайд ч бас чадaltaй, чансаатай, нэр хүндтэй олон том хуульчд байдаг. Тий. Бас төрийн эрх барилцчаас намын хувьд өнөөдөр одоо хууль эрхцэн хүрээнд яаж ажиллах вэ гэдэг мэдэн шүү дээ. Тэгэхээр манай хуульчид дээр, улс төрчдээр манай намын одоо удирдлагын төвшөнд бол бид нар хууль бос нэг ч үйлдэл хийгээгүй. Тийм учраас энэ дээр бол одоо хариуцлагатайгаар одоо асуудлыг бол мэдэгдэх ёстой. Цаашдаач бид энэ ил тод нээлттэй байдлаа улам одоо өргөн болгож явна. Энэ тал руу одоо бус тусрын намуудыг ийм байгаасаа гэдэг бас уриалж байгаа. Одоо ялангуяа ирэх барьж байгаа төсвийн хөрөнгөн дээр өнөөдөр зогсож байгаа нам бол бүр илүү ил тод нээлттэй байх хэрэгтэй. Сая жишээ нь одоо ганцхан судалгаанд гэхэд л одоо 50 сая төгрөгийн хураамж аваад нэг судалгааг 15 тэрбумаар хийсэн гэдэг одоо бөөн шуугаал одоо л явж илээ шүү дээ тий. Тэгээ энд яагаад тайлбар хийхгүй байгаа тий. Гэх мэт ингээд ярих юм бол олон юм бий. Зөв. За таны хэл дээр ёстой нөгөө нам болгонд ирэнтэй варантай тий янз бүрийн үзэл бодолтой хүмүүс байгаа. Яг ямар боловч энэ асуултыг одоо тавихгүй бол үзэгчд маань яагаад тавьсангүй гэх учраас би тавилаа шүү. Би бас бодож байна Эрдэнэ гэж хүн ер нь бол улс төрд олон жил явлаа. 3 удаа парламентд сонгогдлоо тийм ээ. Тэгээ энэ хугацаанд бол төрийн эрх барих дээд байгууллага хууль баталдаг энэ байгууллагт мэдээж их олон хуулийг батлалцсан. Бараг 50 гаруй хуулийг санаачилж 67 хууль. 67 ойлоо тий. За би нэг 50 гаруй гэж уншсан юм байна. За тэгвэл миний түрүүчийн парламентын тайлан дээр байсан уу тий. За нэг гих мэтчлийн ингээд мэдээж хийсэн, санаачилсан хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхэд хуулийн доор амьдардаг нийгмийг бий болгоход мэдээж таны оролцоо, таны одоо хүч хөдөлмөр маш их байгаа гэдэг нь бол ойлгомжтой. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр Эрдэнэ гэд ярихаар хүмүүс ингэж шүү. Баянголын Эрдэнэ юу гэд бас нэг тийм урдаа хүмүүс чинь нэг тодтолтой байдаг. Таныг бол одоо баянголчууд маань бас тэгж цололдог, дууддаг. Манай Эрдэнэ, Баянголын Эрдэнэ гэж. Тэгэхээр та ерөн зүгээр Баянголынхныгаа төлөөлж одоо олон жил бас парламентд суусны хувьд дүүргийнхаа хөгжил тий твшил одоо нийслэлийн бүх дүүргүүдээс ялгарах онцлог давуу тал ч гэдэг юм уу тийм ээ бас одоо энэ дүүргээс олон удаа парламент гарсан үеийн үед эргээд нэг дүгнээд хэлэхэд юу харагддаг вэ? Ерөнхийдөө бас дүүргээ хөгжүүлэх одоо хөгжлийн хөтөлбөр гэдэг зүйлийг бол сүүлийн жилүүдэд бол гаргаж хэрэгжүүлж ажиллаж байгаа. Тэгээд хуучин бол яг зүгээр ингээд бусад одоо дүүрэг аймагуудыг харж хахад жишээ нь одоо юу гэдэг их хурлын гишүүн нэг тусдаа эсвэл тухайн аймгийн нийслэлд сонгогдсон иргэдийн хурлын төлөөлөгч нэг тусдаа сум одоо дүүрэгт сонгогдсон төлөөлөгчд бас нэг тусдаа гэдэг ингээд нэг бие даасан байдлаар ажилладаг. Манай Баянгол дүүрэгт бол шал өөр л дөө. Жишээ нь бүх шатанд сонгогдсон их хурлын гишүүн нийслэл дүүргийн одоо иргэдийн хурлд сонгогдсон төлөөлөгч нар нийлээд нэг баг болж ажилладаг. Тэгээд Баянгол хөгжлийн одоо хөгжил хөтөлбөрийн хороо гэж одоо 8 онд 9 онд юм да байгуулагдаад одоо 11 жил ажиллаж байна тий. Тэгээ энэ хөтөлбөрийн хороон дээр Баянгол дүүрэг дээр яг тулгамдж байгаа яг одоо хэрэгжүүлэх шаардлагатай байгаа тэр нийгмийн эдийн засгийн одоо асуудлууд за мөн одоо хөрөнгө оруулалттай бүтээн байгуулалтын асуудлуудаа ирэмлээд тэрлүүгээ одоо ингээд ажилладаг. Шинэ одоо 8-аас 12 онд одоо Баянгол дүүргийн хувьд бол бид нар эрүүл мэнд боловсролын салбарт төлхөө хөрөнгө оруулалт хийя. Баянгол дүүргийн тулгамдж байгаа хамгийн чухал асуудал энэ байна. За 12-аас 16 онд бид нар одоо Баянгол дүүрэг дээр төлхөө одоо бусад нийгмийн асуудал руу тийм ээ. Одоо эрүүл мэндийн одоо салбарын хөрөнгө оруулалтыг төгс шийдэд дуусгая. Боловсролын одоо энэ салбар дээр хүүхдийн одоо суудлын тоог нэмэгдүүлэх чиглэлээр ажиллая. За тэгээд бусад одоо хороо аж ахуйн нэгж байгууллагууд за мөн иргэдийн төрийн үйлчлэгээ авах орчныг сайжруулахаас гэсүүлээд ингээд тодорхой яг одоо нэг тулцсан байгаа. Тэгээ иргэдийн одоо илүү төлхөө анхаарал тавьж байгаа, санал өгч байгаа. Тэр ажлуудыг ингэж ирэмблээд тэгээ тэр одоо ирэмбэлсэн ажлын одоо асуудал дээр улсын болоод нийслэл дүүргийн төсөв дээр аль аль асуудлыг суулгах уу тий. Аль нь боломжтой байна, аль нь боломжгүй байна гэдэг дээр дүн анализ хийгээд ингэж ажилладаг. Тэгэд энэ маань маш их үр дүнд одоо хүрдэг өгдөг. Ягаад гэвэл нөгөө нэгдмэл нэг зорилготой одоо ингэж эсэг бусгаараас салж ажиллах биш нэгдэж нэг баг болж ажилладаг нь бол маш их үр дүнд хүрдэг юм аа. Тэгээ яг хуу одоо улсын хурлд сонгогдсон одоо улсын хурлын гишүүний хувьд ч тэр нийслэл дүүрэгт одоо сонгогдсон манай төлөөлөгчтэй хувьд ч тэр ингээд нийлээд тухайн шатанд одоо байж болох хэмжээний хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг шийдээд явдаг нь
Баянгол дүүргийн одоо хөгжлийн басны гол одоо давуу тал гэх юм уу да. Тэгээ одоо жишээ нь бид нар тун удахгүй ингээд Баянгол дүүрэгт байгаа одоо 8 гэр хороол байгаа л да. Тэгээ 8 гэр хороол жишээ нь одоо дахин төлөвлөлтгээд маш олон жил ярьлаа. Яг бодит үр дүн үзсэнгүү. Тэгэхээр бид нар одоо жишээ нь одоо амны орон сууцны одоо шинэ хорооллыг бий болгоё. Тэгээд энэ гэр хороог амны орон сууцны хороол болгож өөрчлөе гэдэг хөтөлбөрийг бол одоо дэвшүүлээд явж байна. За ямар шатнд явж байна ажил? Одоо яг эхлэлийн шатнда ингээд эхэлж байна. Одоо нэгүрэл өнөөдөр Баянгол дүүрэгт байгаа гэр хорооллыг одоо бүгдийг амны орон сууцны хороол орчин үеийн одоо тохилог амны орон сууцны хороол болгож өөрчлөе. Тэр агаарын бохирдол, тэр хөрсний бохирдол, тэр орчны бохирдол гэдэг иргэдийн ая тухтай амьдрах орчныг бүрдүүлэх гэдэг маш олон шаардлага байгаа учраас энэ ажлыг бол хийе гэж байгаа. За орон сууцны хороод ихтэй манай дүүрэгтээд одоо тэр 70-80-ад оны үед баригдсан. Оросуудын барьж гисэн маш их алдалтай байдаг. Айдвархууд манай одоо хүйтэн одоо орчинд амьдардаг. Тэгэхээр энэ гадна басаадны дулаалга, гадна заслын ажлыг бол одоо яг иж бүрэн одоо хийж гүйцэтгэгээд энэ жил нэг 465 байранд одоо нийтийн одоо гадна басаадны дулаалгын төлбөрийг хэрэгжүүлье гэдэг ингээд төсөв тооцоо бүх юмудыг гаргаад за тэгээд энэ хөгжлийн банк болон бусад энэ хөгжлийн хөтөлбөрүүдээр Азийн хөгжлийн банкны шугамар энэ ажлыг хөөцөлтөд нэлээд үр дүнтэй явж байгаа. Тэгэхээр эх одоо 4 жилийн хугацаанд бол энэ маш том ажил. Нийт төсөв төртгөх нэг 18 сая еврогийн одоо төсвөртөг энэ том ажлыг бол хийж хэрэгжүүлнэ гэдэг ингээд зорилт тавьсан явж байна. Гэх жишээ нь одоо за тэгээд түрээсийн одоо орон сууцны хотхон байгуулъя. Ахмад наснууд, өрхөлгөөсөн аав ээжүүд, за мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан одоо заавал одоо өндөр үнэтэй орон сууц өгөх биш. Тэр амжиргаа амьдралын боломжийг бий болтол одоо хугацаанд бас одоо тохилог одоо сайхан орчинд амьдрах түрээсийн орон сууцны одоо орчныг бий болгоё гэдэг энэ зорилтыг тавиад ажиллаж байна гэдэг. Гэх мэт ингээд маш олон одоо хөтөлбөр зорилтуудыг бол гаргаж тэрэн дээр зөвөр хоосон хөтөлбөр зорилт тавих биш. Тэрийгээ одоо эдийн засгийн тооцоо судалгаатай тийм ээ. Одоо хэрэгжих боломж бүх нөхцөлийн судалсан. Ингээд тэрийг одоо иж бүрэн одоо төсөл хөтөлбөр болгож гаргаж тавьж тэрнийхээ араас явж ажилдгаараа бол манай Баянгол дүүргийн одоо хөгжлийн бас нэг онцлог байгаа. Илүү бүтээмжтэй, илүү хэрэгжих боломжтой байдаг шалтгаан учир нь тэр. Баянгол дүүргийг яг бид нар ч гэсэн ингээд нөгөө мэдээж нийгмийн амьдралд оролцоод ингээд явж байгаа. Яг харахгүй одоо хороол орчин Баянгол дүүрэгчин бол тийм ингээд харахаар догчолт, тэр цэвэрлэгээ, үйлчлэгээ, ерөнхийдөө авч байгаа арга хэмжээнүүд эдэр бол иргэндээ ээлтэй их аятайхан юмнууд харагддээ шүү. Тэгэд улсын төсөвт жишээлбэл өнгөрсөн хугацаанд яг улсын төсвөөр хийгдсэн томоохон бүтээн байгуулалтын ажил хичнээн төвөрний одоо бүтээн байгуулалтын ажлыг тусгаж хийж чадсан бай та. Ерөнхийдөө одоо шинэ яам дуудтай тэгээд одоо холбогдох мэргэжлийн байгууллагуудтай хамтраад бол чамгүй олон ажлуудыг хийсэн. Тэгээд Баянгол дүүрэг дээр бол одоо шинэ улсын их хурлд байх хугацаанд бол улсын төсвөөс бол одоо маш олон зуун тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг Баянгол руу татаж бүтээн байгуулалтад хөрөнгө оруулалтыг бол хийлгэж чадсан. Тэгээд энэгээр бол би бас бахархдаг. Хэдийгээр улсын их хурлын гишүүн яг үндсэн хуулиар олгогдсон үндсэн чиг үүрэг бол хууль санаачлах, хууль боловсруулах, батлуулах, за тэгээ хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих үндсэн чиг үүрэгтэй шүү дээ. Гэхдээ одоо манай Монгол орны онцлог гэх юм бол бусад улс орн ч гэсэн бас тийм л байдаг юм байл. Иргэндээ илүү хүрсэн ямар сонгогдсон одоо парламентын гишүүн сонгогдсон тойрогтой заавал одоо үргэлжлэлтэй ажилдаг, иргэдтэйг ойр байдаг тийм ээ. Тэгжээж одоо тэр иргэд сонгогчдод үнэлэгддэг тийм. Манайч бас ялгаа байхгүй. Тэгээд өнөөдөр бол би шинэ Баянголчуудтайгаа байнга одоо амьд харилцаатай байдаг. Байнга одоо ойр дотн ингэж одоо харьцаж ажиллаж тэдний санаа оноог тусгаж одоо ажиллаа төлөвлөдөг. Энүүгээрээ бол одоо бас миний хувьд бол бас Баянголчуудтайгаа амьд нэг байдаг юм аа. Тэгээд яг хөө янз янзын л одоо ховж явж л байдаг. Гэхдээ би бол одоо ховж гэхээс илүү иргэдийн яг амьд санаачлах, амьд харилцаа холбоог одоо чухалчилдаг тэрний илүү үр дүнтэй байт юм аа л хэлмээр.
иргэдийнхэн одоо гаргаж байгаа тэр санал дээр тулгуурласан шийдвэр гэдэг бол мэдээж үнэнд хамгийн ойрхон очдог зөв болдог байх л та. За ингээд манай өнөөдрийн цаг үйл бодол нэвтрүүлэг өнөөдрийнхээ дугаарыг өндөрлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочны хойморт улсын их хурлын гишүүн Ардчилсан намын дарга Эрдэнэ оролцлоо. Тэгээд таны цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Тэгээд бас хөдөлгөөний эрхчлөөний өдөр болоод удаагийн өөрчлөн ч гэсэн бас амжилт хүсье. Улам сайн олон сайхан одоо бүтээл, уран бүтээлийг хийж үзэгчдэд өргөөрэй. За баярлалаа. Дараагийн цаг үйл бодол нэвтрүүлгээр уулзъя үзэгчтэй. Баяр та.